Сайн байна уу? Одоо л яаж та маалхна уу? Тэгээд өнөөдөр биш хэрэгжсэн би Японоос аниман явуусан ил гэмчийг харах байгаа. Япон амтнуудыг амсч үзэх байгаа. Яг бол аниман амар улан гоё юм явуусан. Тэгээд тэдрийг анхны удаа амсч үзэн. Бүгдсэн танаас өнөөдөр харуулахаас өмнө би зарим амтны намсцсан. Одоо жишээлбэл яг энэ нэг юу нү энэ нэг чихэр хүзэлсэн гэж хэрээс ахгүй юм. Тэгээд энэний нэг яг нөгөө юутай grip гэдгийг чи усан үзэн тэрнээсэн. Тэгээ тэрний намсч үзээд хэд бол амар гоё юм бэлээ. Тэгээ тэнгүү зээлс нь бас гоё байж магадгүй бодож гээ. Тэгээ дээс нь бас KitKat намсч үзсэн. KitKat-ийн зураг авахгүй. Гэтэ би яг чадвал зургийн дэлгэснээр тавьчих. Тэгээ юу ч гэсэн одоо гэс бүтэр эхэлцгээе. Тэгээ эхнээсээ гэвэл би хэд бол яг анеман тийм юу явуулсан. Одоо яг дэвтэр мэвтэр гэх тийм гоё юм уу явуулсан болохоор тиймэрхүү юнуудыг эхлээд үздэгээ. Халивины бас гоё гоё юмуд байсан тийм учраас эхлээд тэдрийг үзчихээ дараа амттан гуудлуу орцгоё. Чисэн анима надлуу энэ мужигийн мужилүүдийн үед тий мужиком мужицэг.com тэгэхээр нэг ийм стейшнери хит стейшнери нөгөө яадаг юу ийм компанид штэ яг нөгөө амар японоор алдартай. Тэгээ тэрнээс ерөнхийдөө аль байнагаас юм згсэн. Тэгээд анаа манай амар гоё юм явуулсан. Тийм учраас одоо энэс харцгаая. Гэтэ би энэ дотор ийм их юм аваагүй. Гэтэ яг нөгөө тэр дээр тэнд хайрцаг дотор исэн бүхнүүдийг нээшээд хийцэн байгаа. Тийм учраас одоо нэцгээе. Халивины нудаа эхлэх юм. Тийм. За эхнийхэн гэвэл ийм халивины ийм юм. Ингээд энэ одоо юм далавч юм уу? А драгны далавч юм шүү те. Ингээд юу ч гэсэн юм гоё байна. Ийм том малгай заяо. Happy Halloween гэсэн. За нэг надаа хайч байгаа. За тэгэхээр хайчар гэс нээчи. Яг гэхдээ энэс энэ жоохон толгой малгай гураад байдаг юм шиг байна. Тэгэхээр үгүй яг нь гоё юм. Ингээд гоо халивинер зураг мураг авахулж болох юм байна. Тий, ингээд хураачих. Үний гоё стикер ээ. Ийм. Тэгэж үжигсэн sticker selection made in Japan гэнэ. Амар олон гоё гоё юм. Юнуудээ. Дуулаа мула пират мират бах юм байна. За энэ ч яг халивинд оролцохгүй. Гэтэ яг make your daily life pleasant гэсэн ингээд ийм гоё юу дүүлээ letter set гэнэ. За миний ус жоохон дэлбэрсэн байгаа. Тэгвэл чи бичиг анхаарлаа хандуулаарай. Скол би одоо боогоо гэдэг заа юу. Тэг гоё ярдвал гэдэггүй. За тэгэж үжсэн юм гоё оо цагтл бичдэг юм юу байна. Ийм pumpkin мин сав хартай аим хөөхөн. Инээс нилийн их байсан. Тэг долоо ичсэн бүгдийг нь гаргаж ирээ. За энэ ихнийхэн заа юу. Ийм pumpkin pumpkin. За ингэж үрсэн pumpkin-ы дуустал юм шиг байна. Тэгээ сквал дахиад цаашаа байж магадгүй гэдэг би сайн хараагүй. Тэгээ үс юм 3 pumpkin одоо энэ нутанд дотор л олдлоо. Эсвэл цаашаа байж магадгүй. За тэгээ цаашаа гэвэл штэ. Ийм Happy Halloween Lantern гэний. Mickey Mouse юм уу? Disney-ийн. Энд тэгээ гэрэлтэй юм шиг байна. За одоо нээж үзье. Энэ ингээ доороо юм нээдэг knob knobтэй. Тэгэхээр яг чаж магадгүй. Воо, юм байна. Wait a minute. Энэ халивны яраа амар гоё юм шин. Гэт энэ Пикачу гэдэг юм ийм уно гэдэг юм Японы хань. Энэ халивны ийм өчигдэн байна. Ийм гоосттэй. Тэгээд юм нэштэ энийг ингээд амар гоё л үзэх болох юм байна. Энийг одоо асаахгүй заяа. Би дараа нэг vlog mock-ын дээрээ Halloween-д бэлдчихин гэд тийм clean with me гэд бичлэг хийж авах таа. Хийж бодож байна. Миний ус ягаад аим муу харагдаад.
нөгөө мүүжи илүү муужич илүү тэнийхэн тухай явна гэж бодож байна. Тэгээд тэрнээс өмнө нь шти гэлсник хоёрын хайрцагтай юм байгаа. Ингээд хоол хийдэг. Ийм ихнийх нь баагуутай заяо. Яг ингээд баримал энэ одоо идэм юм яадын. Идэхгүй хаа. Зараа ч юм идэн гэж хахгүй. Ийм айс крем хийдэг. Ой нэ амар гоё туршил хийж болд юм шүү. Ингээд хэд бол амар гоё байна. Тэгээд өнөөдөр маш их баярлалаа хайртай шүү. Бичлэгийг үзэж байгаа бол мэдээхэн гэвэл штэ ийм энэ Японы нэг чи нэр энэ талаас нь нэгдэг тийм гэж намууч энэ талаас нь биш нэг ингээд хойдол нэ. Тэхэр яг биш байна. За тэгэр штэ эхнийх нь ийм ямарч тийм зураас мураас юггүй ямарч ингээд зураг мургүй тийм зүгээр цагаангийн тэмдэг байгаа. Ийм жижиг миньон хоёр өнгийн хоёр өөр нүдний өнгөтэй ийм хөрх миньон амар гоё зүйл юм байна. Йоо, за тэгж үжсэний дараа нээж байгаа тарцгаая. Ийм муур нохой байна. Амар хөрх. Окей, за энэ ингээд тийш тавьчих юм. Ийм гоё үзэгнүүд байна. Байна үзэгнүүд юм уу? Ваа. Ийм өнгөнгийн заяо. Ийм өнгөнгийн тэгээд энэ хар үзэг юм шиг байна. Энэ хоёр хар юм шиг байна заяо. Энийг тэгтээ дараа нь үзэж аваад болох юм. Тэгээд тэгэж үжсэн энийг одоохондоо ингээ хураач юм. Дахиад нэг халивины инстаграм. Тэгээд ерөөхдөө олон энэ дээр яг pumpkin, skeleton тэгээд ийм малсны тормоор ерөөхдөө сэрсэн байгаа хэд нэг байна. Тэгээд ийм нэг баг байна. Тэний дараа гэвэл яаштэ ийм нэг яг энэ дээр та нар харж байгаач л ингээд ширинийхэн хинд үлхөөд тэгээд яг нөгөө ингээд энэ цаас мас өрөөд болтгийг ийм юм өгсөн байна. Энд бүр айн хэрэгтэй заяо. Яг ингээд бууж мож өгөө гоогой зурнууд ингээд халивны зурнууд би баахан зурцсан. Яг амар. Тэгээд тэдрэг уужсан үл ингээд бодож гин. Нохоо байна. Хордоо ийм нөгөө балруул ёо энэ хартаа амар гоё юм аа. Ийм. Захныхан гэвэл ийм grape яг ийм том том бөмбөлгүүд юм шиг байна. За энийг нэг юм байна. Яа амар гоё ч юм. Оо ийм жижигхан бөөрхи. Энэ яг камер дээр хар юм шиг харагдсан зав. Гэтэл жинхэнэ зэлтэй тийм нэг жоо улаан хар ээ нэг чинэл ягаан гэхдээ амар хар туу одоо яг ингээд тийм ер нь dark purple кимо ээ амсч үзэхээ амар гоё мэн ингээд энэ дотор амар олон воо дахиад нэг амсч үзэх юм. Яг грейп. Тэгээ соцом шиг амтдаг мөртлөө дотор тийм штэ амар тийм jelly ус үзм кимо нэг тийм хөө заяа. Гэтэ хайсан хайсан ингээд амар гоё ятсан бүр үнэн гоё юм. Энээс штэ би энийг 10-аас хэд хөө ихлээр 10 хариу өвчнө бүр амар гоё юм байна. Яг ийм нэг бас ус үзмтэй чихрээн. За ус үзмийг арай өөр нэг аваа заяа. Тэгвэл хоёр удаа ус үзмийг таарсан жоох муухай. Бүгдээрээ ийм peach анаасч үздэгэй. Ерхэт олон зүгээр нэг peach зүгээр байна. Тэгэхээр сайн мэдгүй байна. Peach. Яг peach гарч шít. Ингээд дотроо амрах юм байна. За амсч үздэгэй. Яг ихтэй пич 8 үнэртэг заяо. Гэхдээ яг амтгатхаа жоохон амтгатдаг. Тэгээ яг анаа гэвэл 9 оноо. Гэхдээ өргөд бол гоё байв. Нэгдээ 2 удаа амсах юм. Яг нэг юм таалагдсан. Гэхдээ яг амар гоё юм байна. Тэгээ яг тэр үнэр нь амар гоё заяо. Тэгтээ амт нь яг нэг юм амтгатдаг. Би бараг үнрээр нь идчихлээ гэдэгхгүй юм.
За энэ хамгийн ихнийгээ гарч ирсэн. Юу амсгай. За тэгээд нэг иймэрхүү уттай дүрлжин. Окей, бүтээлтгэн. Тэвч нэг иймэрхүү ягаан. Тэгээд дотроо цагаан гээ. За тэгээд амсгай. За тэгэхээр юу ч юм би идчихлээ. Тэгээд 10 сэдэв хөхвэй гэхлээр 9.5. Яагаад гэвэл эхлээд амсчихтай амир гондчихсэн цаа юу. Тэгээд сүулдэ нэг амир сонь нэг юу юм бэ нэг санаа амтамтагтаад гисэн. Тэгтээ яг гайгүй бас гоё амттай юм байна. Тэгээд та нар бас ингэ Японд чуул нэг амсч үзэр юм. Тэгээд жүрхэд ол нэг би 9.5-ыг өгч гэн. Чипс. Чипс уу? Яа. Колби гэний тэгээд жүрхэд ол. Оо энэ бат биш хийж ин шт. Аа. Жираф бичлэг хийж байна. За тэгэж үчсэн нэтхэй. Энэ зургтай. Нэг тийм нэг чипс шиг унарч байна. За ийм их ууртай байна. Та болсон дээр хаа тээ. За, энэ бүр арав бүр яг арав. Энэ яг бүр прингл шиг амтж байгаа юм. Бүр тавс масна аймаг гоо тавс наалтсан. Тэгээд аймаг гоо тийм бүр үнэн гоё заяо. Им pineapple тэгээд алим гарч ийн. За, эхлээд би их тийм pineapple аваа. Амшад үзээ. А тэгэл өөх гоо санагдаад байна. Тэр цагаан шартай юм байна. Ям сэн үсэх юм. Тэг самсад үтэй. Баха. Эмбрэмэр. Тэм софт юм байна. Бриопр. Яхаа амтан гайгүй заяа. Амтан би 9-ийг өгж гээ. Сквал 8.5. Сүултэл яг нэг pineapple намтагдчих эхэлж гээ. Эхэндээ яг зүгээр л тэм нэг амар гоё зөөлхөн тийм soft амтгаж байна. Тэгвэл яг юу ч амтлахгүйсэн. Тэгвэл сүултээ бүр дундаас эхлээд амар pineapple амтгаж эхэлсэн. Гоё юм байна. Заавал идэж үзээрэй. Ийм apple wine. Яа энэ бүр яг амар apple урч шít. За энийг амсч үзтгий. Яг адилхан шар цагаантай байна. За манай хам. Яг л би энэс 8.5 өгнө. Яг дээл надаа яг гайгүй таалагдсан. Эсвэлдээ бас амттайж эхэлт юм байна. Гэхдээ энэ яг арай их тавсч гэлсэн. Таашаа гэвэл ийм ч хүрээ. Тэгээд үтсэн. Нэтхэй. Яг үтэн. Энийг яг харж ийсэн юм байна. Йой. Ингээд зүгэл хажууч хэрүүлээд юм хий ачих юм байна. За энэ нэх юм аргадахгүй болохоор эхлээд дэмжижих гээд намч үзээ. Яг ихний тэр нөгөө сүүзм амсчихсан шиг байна. Яг трихний үг амсчихсан шиг юм ээ. Гэтэл илүү тийм зөөлхөн яг гэсэн нөгөө юу шиг эхний зэн чих шиг. Гэтэл бату хари ба мари байд штэ. Тэрнээс бэр хит дахин амар зөөлх юм зү. Бэр айгүй гоё зөөлх ингээд ахуд амар гоё. Харин нөгөө юунад ч юм тэн зам чихнүүд амар урт ингээд ахт байд штэ. Тэрэн шиг урт заяа. Яг мами нэг чихри би амсч үзчихсэн юм ийг тэгсэн мөртлөө амар хатуу тэгж өрхөд ол хитгэж хахт байсан. Энэ харин бэр зүгэл ингэ нэгэл идчихээн. Ингээл тэгээ бас онгойлоход амар юм байна. Одоо чихэр биш. Зүгээр тийм нэг усан дотор хэр юм бөмбөлгнүүд болсон шүү дээ. Ийм. Яг бүрхи яг тийм бөмбөлгнүүд юм байна. Тэгээ энийг ерөөхдөө амар үзчихсэн. Тэгээ манай гэрт бас байдаг гэсэн. Тэгтээ
бүгд ерөнхийд бол бислэ бислэ далуу болсон. Тэгээ бас угаас ингээд амар удаан байхаар ч угаас ячдаг штэ ахтаа тэгээд бүр алуу болчдаг. Тэгээ би одоохондоо хийхгүй. За тэгээд өнөөдрийн бислэ ерөнхийдөө бол нэг юм хөө боллоо. Тэгээд анада маш их баялаа юм гоё илгээ юм явуулаад ерөнхийдөө Японтайгаа гоё гоё амттай амтнуудыг явуулж байгаа. Тэгээ надаа хамгийн таалагдсан зүйл энэ байна. Энэ бас ногоон нээсэн. Тэгтээ би амсаагүй байгаа. Тийм болохоор амсааж өрөө хэд бол хэлий. Сайтер хэдөө танайда маш их баярлаа. Би бүр ингэж ийм их юм байгааг мэдээг байсан. Таалагдсан бол лайк дараа subscribe хийгээд өгөөрэй. Тэгтээ энэ бүхий хэрэг танаар дуустал нүдсэн бол эмөөжийг үлдээгээрэй. Цэцэг. Миний Instagram хаяа дараа. Тэгээ заавал YouTube дээр subscribe хийгээрэй. Тэгээ дараач юмчлаг хүлээ төр. Баяртай.